Би энэ жаргалтай хосыг байнга ажигладаг байсан. Тэд үнэн чарыг жинхэнэ утгаар нь харуулдаг байсан. 7 хоногийн өмнө би амьдралаа дахин шинээр хэлмээр байна. 16 цаг 36 минут. Нэгэн бүсгүй алга болсон. Би тэрнийг харсан. Би галт тэрэгний цонхоор харсан. Дэлхий дахийг цожигдуулсан триллер зохиолоос сэтгэлэн бүтээв. Тэр нэг эртэй хамт байсан. Тэр гинт алга болсон. Тэр бүсгүй энэ мөн үү? Баасан гарагийн орой хаана байсныг хэлэхгүй юу? Би хотод байсан. Дараа нөхөрлөгөө явсан юм. Хуучин нөхөрлөгөө юу? Миний ойлгосноор тэр алга болсон бүсгүй танаа нөхрийн хүүхэд асрагч байсан. Сайн уу, Том? Сайн уу, Меган? Рэйчел, чи яах гэж ирсэн юм? Би Меганыг олоход тусалж байна. Чи хэнд ч туслахгүй юм шүү дээ. Би эхнэрийг чинь өөр хүнтэй байхыг харсан. Меган хувийн эмчтэй. Тэр хоёр хамт байсан уу? Түнэл дотор тэр орой юу болсон юм бэ? Үннийг хэлээд. Галт тэргэнд дайруулах юм бол чамаас юу ч үлдэхгүй гэж уншиж байсан. Таны ярьсан зүйлс зөрөөд байна шүү дээ. Та Меганы амийг хөнөөсөн үү? Үгүй. Тэр орой юу болсныг л хэлээд өгчих л дөө. Та яах гэж энд ирсэн юм? Би өөрөөсөө айгаад байна.